Өнөө өрийн хорхонуудын уралдаан үнэхээр ширүүн болж байна. Өрлөгийн тэмцээнүүдийн гэрлээ нийт 36 хорхон уралдаж байгаагаас нэг бол 2 гэсэн дугаартай уралдагч бослоос нь тасарч гарч ирээд байна. Энэ хоёр уралдагчд маань өмнөх хоёр удаагийн тэмцээн дээр ийм тасарч байсан бөгөөд нэг дугаартай уралдагч 2 удаа төрүүлээд байгаа юм. Харин энэ удаад 2 дугаартай уралдагч төрүүлж чадах болов уу? Арийн төрөхөд ердөө хэдэн метр үлдлээ. Тийм ээ. 2 дугаартай уралдагч хэдэн метр мэдээ төрүүлж авч үлээ. Ордон төхөлдөгч нөгөө суудлаасан босч ирт гэж. Та description болон comment хэсэгт байрлах линк орж S Audio гэсэн промокод ашиглан бүртгүүлснээр эхний зэмлэлтээс 30% хөртлөх бонус авах боломжтой. Яг үс айдны спортын тоглолтуудад мөрийг тавьдаг учраас та 18 нас хүрсэн байх ёстой. Мөн өөрийн эрсдлийг тооцож чаддаг байх хэрэгтэй. Хэрв тийм биш бол таныг орохгүй байхыг зөвлөж байна. Хамтран ажиллагч OneXBet. Хэрв та ч гэсэн өөрт тохиолдсон эвгүй түүхээ манай нэвтрүүлэгт оруулахыг хүсэх юм бол Монгол улсын аймшигт явдлууд гэх group-т пост хийгээрэй. Групп дотроос сар бүр хамгийн өндөр реакшн авсан эхний 3 постны эзэнд мөнгөн урамшуулал олгож байгаа. Эхнэртэйгээ хамт гэр бүлээсээ тусдаа амьдрахаар болсон юм. Янз бүрийн байр хайж, айлуулах гайгүй цэвэрхэн байр хайж ухаад хам богд хороололд 2 өрөө байр сарын сая 300 гэд оллоо. Анх цар хараад ярахад нас тогтсон ихч утсаар яриад миний дүү хэр удах вэ? Удаан хугацаанд төрөөслүүлэх гэр бүл хайж байна гэд ихэл дажгүй яриа хөрөөдөгч байлаа. Одоо төрөөсөлж байгаа хүн дээр нь ороод үзчих гээ. Бид хоёрыг төдөлгүй өгсөн хаягаар нь очиж үзсэн юм. Хаалганы цанаас бид хоёрын үеийн охин ухтаж авсан юм. Би ягаад ч юм ормооргүй тухгүй харанхуй мэдрэмж төрөөд хаалганы хажуу зогсож байгаад эхнэрийн миний гар үзчих гэтэл эхнэр болохоор цэвэрхэн байр байна гэд бид хоёр гарлаа. Төдөлгүй байрны эгчтэй уулзаж чинь нэг жилийн гэрээ байгуулсан юм. Нүүж орсон эхний өдөр байрны эгч манай эхнэр бид хоёроос ундлагын өрөөнд байгаа шкафны хаалхыг яасан ч битгий онгойлгоороо. Онгойлгож болохгүй шүү. Манай нөхөр бид хоёрын эдсүүл суугаа гэж хэлсэн юм. Тэгэд би ундлахын өрөөнд төвш том өрөөнд эхнэр хүүхэдтэйгэн хамт кино үзчих онлоо. Манай эхнэр хуучин төрөөсөлж байсан охинтой фейсбүүкээр найз болчихсон юм. Ягаад үг гэхээр тэр охин зарим зөвлөлийн төр үлдээгээд дараа авъя гэсэн юм л та. Эхний өнөг кино үзээд гэвдэж явахад янз бүрийн чимээ галдгооны өрөөний хэрэгслүүд эвгүй дуугарчвал би ч арай юун чимээ гараад өгнө гэсэн чинь эхнэр тэр охинтой чадалж байгаад угаасаа ингээд юм дуграад байдаг гинэ арай гэдэг лээ. Тэгэд тэр шүндэн би сүнсэнд даруулж маш тухгүй амарсан юм. Маргааш нь ч гэсэн том өрөөнд ор засаад унтлаа. Ягаад ч юм тэр ундлахын өрөөнд орж болохгүй гэсэн шиг эвгүй мэдрэмж төрөөд болдгоо. Би уул нь сүнс чөтгөр ихцүүлд итгэдэггүй хүн юм л да. Тэр ундлахын өрөөнд ороход хамаг биеэр шар ус басоод нэг л эвгүй мэдрэмж төрөөд байсан юм. Тэгэд эхнэр хүүхдэн айлгачихгүй гэж санаа зовоод юм хэлсэнгүй. 3 дахь шөнө эхнэр ундлахын өрөөнд унтмаар байна. Яагаад энэ өрөөнд унтаад байгаа юм гэхээр нэ за зүгээрээ кино үзээд хоно гэж хэлээд өөр ч юм ярьсангүй. Эхнэр охин хоёр мань төдөлгүй унтаад өглөө. Би утсаа оролдож байгаад цонх руу гартал хүнийг хар хүн шиг хэлбэртэй зүйл цонхон дээр зогсож байгаа юм шиг харагдлаа. Харсан даруудан хүнжилтэн толгоогоо ороолаад нүдэн анаад хөвтчихсэн. Юм бодож хөвтж байгаад яаг унтах гэсэн? Манай охин орилоод ойлжчихдаг юм. Гэрлээ асаагаад гартал миний охин яг хүнтэй ноцолдож байгаа юм шиг дээшээ хараад гар хөлн сармалзаад орилд байтал зүгээрвэ ээж аваа гэл үйлээд үсэн. Би босоод охин нь тэврээд үүр цайтал удсан оролдоод нар гарахаар унтлаа. Өдөр сэрсэн чинь эхтэр намайг нойлын өрөөнд дуудаад чи үсээ бодсон юм уу гэдэг юм. Би гайхаад юун үсээ бодох яасын гэсэн чинь угаалтуурын дор улаан өнгийн аяганд үсний бодох сам байдаг юм байна. Би эхнэрээс нөгөө охиноосоо асуугаарай гэсэн чинь би орсон өдөртөө нойлын өрөө бүгдийг нь цэвэрлсэн гэдэг юм. Тэгээд юу ч гэсэн асуугаад үзхарэй гэдгсэн чинь эхнэр нөгөө охинтой холбогдоод энэ улаан үсний бодгтаас ав чиний хүү гэсэн үгүй минийх биш гэсэн байгаа юм. Бид хоёр гайхаад өвжүүлсэн чинь нөгөө охин би та хоёрт гэж хэлэхэд наад вэр чинь сүнстэй эртхэн гэрээгэн цуцлаад гарсан дэр шүү гэдэг юм байна.
Манай ихнэр айн нэрийн юу гэсэн чинь тэр охин би ганцаар амьдэрдэг байсан. Орой орой дундах гэд хэвдэж байхад том өрөнд хүмүүс юм яриад тинэлдэт өгдөг. Бас хог шүрдэд хевсэн дороос ум маны бадмихм гэсэн цаас болон тохоноос нь байн гарч ирдэг гэд унтаж байхдан дандаа орноос нь ундаг. Тэгээд бүр болхоо байгаад гарсан гэдгийм. Тэгээд манай ихнэр ярьж дуусаад арай гэж кайгу байранд орчход юу гэж гарах уу гэдэл надтай ярилцаж байгаад бид хоёр юу ч гэсэн хэд хоног харж үзье гэж шийдсэн юм. Тэр орой эхнэр галдгонд хоол хийгээд би зоргт үзээд сууж байтал манай охин миний хажуу тэрээд нүүрийн дараа суучглаа. Аа би айгаад байна гэд яасын миний охин гэсэн чинь намайг хадны мангаа айлгаад байна гэд жижиг өрөөрөө цаагаад та явуул да аваа гэд миний гарнаас хөтлөөд орлоо. Татгш ороод би хаан байна гэсэн чинь байхгүй болчихлоо гэд болдгоо. Манай эхнэрийн ах бөө юм. Залгаад асуутал би маргааш очиж үзэх хэрэгтэй байна гэд маргааш нь ирсэн юм. Энэ байранд хоёр хүний сүнс сургагдсан байна. Нэг эмэгтэй амьдрал дэндүү гардаг хүн байж ажил явдал нь дутуу болоод гацчихсан байна гэсэн. Нэг эрэгтэй настай хүн байна гэсэн. Энэ шкафны хаалгыг нэ улаан өнгийн ном шиг зүйл ч юм уу дурсамж байна гэдэг юм. Тэгээд түлхүүрийг нь эвдээд онгойлгож үзэхэд нэр нь л улаан өнгийн ном шиг зүйл хуучны хувцас болон чаацтай зургууд байлаа. Тэр улаан ном шиг зүйлийг дэлгэд үзэхэд дотор нь баахан хөх шинхүүний хуучны зургууд байдаг юм байна. Эхнэрийн ах дааг ойрт гэж хэлэхэд үхэдтэй гардаг бол бушуухан эндээсээ нүү. Би нөрөнд өнөөдөр унтаж хоноод хэд хоног аргалаад өгье гэлээ. Гэхдээ төдөлгүй босч ирээд анхны нь унтаж чадчих юм шиг байна. Хажуунаас унт болохгүй байна гэд гараад явчихлаа. Би шууд багийн найзаан дуудаад тэр шүнтэн хамт хонлоо. Найзтай ч үжгэлсэнгүй. Тэгээд манай найз өөрөө манчин энэ жижиг өрөөнд унтчих гэд унтчихсан. Өглөө танаа энэ жижиг өрөөнд чинь эвгүй юм байна гэд босоод ирэл. Яаж вэ нанда гэсэн чинь нүдний булан юм харагдаад байгаа юм шиг тоохгүй. Унтж чадсангүй гэдгийм байна. Тэгээд манай найз гэрлүүгэн явчихсан. Би ихнэртэн байрны агагч хоёрыг дуудчих ярилцаж үзье гэж бодоод дуудлаа. Өнөө хоёр чи өдөр ороод ирлээ. Би та хоёроос юм асуух гэдгсэн. За тэгдэг гэдэл өөдөөс хараад суучглаа. Би энэ байранд орсон өдрөөс хойш би хүүхэд чинь унтгаа байла. Энэ жижиг өрөөрөө заагаад адны мангаа явж байна гэд айлгаад байна гэд болтгоо. Манай охин хизээч тийм юм ярьдггүй. Энэ байранд асуудал байгаа юу гэд ивээр асуулаа. Тэгсэн шууд өөдөөс нөхөр нь миний байранд ямарч тийм юм байхгүй юу яриад байгаа гэтлээ хэг хэг хийгээд болтгүй. Хоёр бэрүүгэн хараал ямар сони юм гээл инээлдэд ангар хүмүүс шиг байж байсан. Гэнт энэ байранд бол хүн өвхөж байсан үнэн. Гэснэн урд нь төрөсөлж байсан хүний ихч нь өгсөн юм шиг байна лээ гэдг юм байна. Миний нурууны араас шар ус усаад л явчихлаа. Гүй яасын гэсэн чинь эмээ шкафнаас юм авах гэд өмнө нь төрөсөлж байсан хүнтэй холбогдож чадахгүй. Хоёр сар гарын удсан жавахгүй холбогдлохгүй удсан гэж байгаа юм. Тэгэд нэг шин гадаа явж үсэн гэрэл нь асгаар нь яваад орсон чинь гэрэр нь дүүрэн хүмүүс ойлаа майлан болчихсон. Үнийг зургийн өмнө лаас ачгсан. Лам ном уншаад хүмүүс сууж байсан гин. Юу ч хэрэлгүй шкафнаас юм аваад гараад ивсэн. Өөр зүйл бол мэдэхгүй ахагч хоёр нь. Тагуур гарахаар бол эртгэн хэлэр ээл гэж байна. Тэгээд бид хоёр чи баг зэрэг тайвшираад хэд хоногоос өөр байр олоод гаргаар шийдлээ. Тэр шин унтаж өвсөн зүудэнд нэг эмэгтэй тагтан дээр зогсоод миний юм байгаа. Миний юм байгаа гэд ойлаад би ч цочоо зэрчглээ. Өглөө тагтан дээр юм янзалж байсан чинь хар өнгийн уутанд шил дуугараад гаднаас нь скотчор битүүлчихсэн уудтай юм байна. Онголоход үзтэл дотор нь баахан буйны шүдэнц шилдэл лаа байсан. Би шууд л гаргаад хайчихсан. Тэгээд ажилдан яваад оройн ирсэн чинь эхнэр хараа би нэг юм олсон энийг хардаг гэд
нөгөө байрны эгчийн фейсбүүкийг үзүүлтэл аав минь өнгөрөөд 2 жил боллоо гэсэн юм пост хийсэн байсан. Эхнэрийн ах эрэгтэй хүний сүнс байна. Их хүчтэй энэ шкафанд сүнс нь хоргодсон байна гэсэн. Тэгээд миний бодлоор эгч аавыгаа нас барахаар нь тэр шкафанд өмсөж байсан хувцас одон медаль хамт гэр бүлэрэн авахсан зургийг хийгээд тэрэнд нь аав нь хоргодсон юм шиг санагдсан хөөрхөө. Тэгээд оройн 2 найзын дуудаад маргааш шүглээ эрт нүүн гэж хэлээд хамт онсон. Тэр шүн бүр биднийг явахыг мэдсэн юм шиг галдгооны өрөөний тавиур дээр байсан аяг унаж хаграад л охины тоглож байсан шаар шүн жижиг өрөөнд хаграад л нойлд эвгүй чимээ гараад бит хэд унтахгүй байж байгаад өгөглөө гарсан. Хамаг юм аваад гэрлүүгэн харсан юм. Одоо тэр байранд ямар хүмүүс орсон бол гэд санаа зовдөг хэн. Очоод хилмэр санагддаг ч манай ихнэр тэр байрлуу битгий зүглэрээ гэсэн. Цааштан залуу хосуудтан сэрэмжлүүлэг болгон бичлээ. Төрийн байр сонирхож явбал сайн судалж байж ороорой. Гой цэвэрхэн байрч гисэн эвгүй нь эвгүүл байдаг юм бэлээ шүү. Энчич одоо бол янз бүрийн асуудалгүй амьдарч байна. Хаяа тэр байранд өөрийгөө байна гэж зүудэлдэг юм. Хэрв таач гисэн өөрт тохиолдсон эвгүй түүхээ манай нэвтрүүлэгт оруулахыг хүсэх юм бол Монгол улсын аймшигт явдлууд гэх группт пост хийгээрэй. Групп дотроос сар бүр хамгийн өндөр реакшн авсан эхний 3 постны эзэнд мөнгөн урамшуулал олгож байгаа.